За нийт хүүхдүүдэд маань үндсэндээ 2 шатны үйл ажиллагаа явагдана. За нэгдүгээрт бол тус сургууль дээр 15 хүүхдийн бүрэлдэхүүнтэй дэмжигч баг байгуулагдаж энэхүү 15 хүүхдүүд маань сургагч багшаар бэлтгэгдэн мөн цааш нь бусад хүүхдүүдтэй энэхүү эрүүл мэндийн боловсролын үйл ажиллагааг дээшлүүлэх, за эрүүл мэндийн боловсролын энэ ерөнхий ойлголт, мэдлэг, хандлагыг бас бусад хүүхдүүдтэй суулгах энэ чиглэлээр сургагч багшаар бэлтгэгдэж байгаа. За хоёрдугаарт нь бол сургуулийн ариун цэврийн өрөөнд вендинг машин бас байрлагдаж, суурлуулагдаж бас өнөөдрөөс ажиллагаа хэвийн ингээ эхэлж байна. Арин бэлэг гэдэг би 7 бай ангид сурагч, эрхэм найдын төслийн сургагч багш. Өөрийнхөө ангид болон 1-р сургуулийн 9-2 бүлэгт орсон одоогоор. Намайг Хамбогд 2-р сургуулийн 10 бай ангид сурдаг Солон гэдэг хүүтэй байна. За тэгээд эрхэм найдын төслийн сургагч багшаар ажиллаж байна. Манай ангийн охтууд бол ер нь бол тийм биений эмгэх хэмжлэг ер нь бол дутагдaltaй талуудаа ер нь бол нөхөж авсан гэж надад хэлжсэн. Миний хувьд болохоор яг өөр дээр жишээ авах юм бол өөрөө бас нөхөн өрч эрүүл мэндийн талаар нэг ойлголтгүй байсан. Тэгээд ингээд өөрөө сургагч багш болоод сураад өөрөө бас ингээд хэрэгжүүлээд бусдад заагаад явсан чинь өөрийнхөө хувьд мэдлэгээ бас ингээд дээшлүүлсэн. Тэгээд хүүхдүүд болохоор миний орсон ангиуд болохоор нөгөө нэг юм нойтон зүүд ч юм уу биений эмний талаар дутмаг 6-р ангийнхан байсан болохоор сайн мэдлэг түгэж өгсөн. Тэгээд 9-р ангийнхан болохоор нэгнийг эргэтэн гэдэг зүйлийг хараад ингээд нэгнийг амар шоолоод нэг тиймэрхүү дутагдлаас нь тэгээд тэрийг арай ингээд хүн болгонд байд юм а гэсэн зорилгыг ингээд таниулж өгсөн. Тамад сонуу намайг Баяраа огтой Нандин болдор гэдэг. Би 11-р ангид сурагч, энэ жил 17 настай. Намайг Нэмж ов гэдэг. Би 11 ангид сурагч. Тэгээд эрхэм найдын төслийн дагалдагч. Бид болохоор сургуулийнхаа 6-аас 12-р ангийн 530 гаруй хүүхдүүдэд яг сургалтаа орж дууссан байгаа. Тэгээд бидэнд ингээд янз бүрийн манай сургуульд ингээд нуралт үүсээд байр суурьны асуудал аягүй гарсан ч гэсэн бид ингээд амжилттайгаар сургалтаа ингээд хийж дуусгах чадсан. Одоо бол ингээд бид хоёр л ингээд 11-р анги тэгээд дараа жил бол ингээд бид хоёрт бол ямар ч тийм цаг зав бол байхгүй хомслогдоод ирэх учраас дахиад доод үеэсээ хүүхдүүд сонгоод сурагч багсаар бас бэлтгээд явъя гэж бодож байгаа. Миний хувьд болохоор ялч уу яг ингээд саяны ярьсан шиг доод үеийн хүүхдүүдэд ингээд яг өөрсдөө хийсэн бүтээсэн ажлуудаа ингээд үйлчлүүлжүүлдэгээ цааш нь илүү өргөн дэлгэрүүлээрэй гэж уриалж бэлтгэхээс гадна бас дээрэс нь яг ингээд бүх ингээд ганц сургуульдаа ч гэдэггүй нөгөө сургуульдаа бас нөлөөлөд яг эн чинь тийм ичмээр асуудал биш шүү гэдэг яг ингээд цааш нь бүр сайн томоор ингээд дэлгэж өгөх тийм өргөн хүрээтэй ажил хийх гэж бодож байгаа.